Ерөнхий ивээн тэтгэгч Green Gate International. За, юуны түрүүндээ бас нэвтрүүлэгтээ сүүлчийн дугаартаа тий багтааж багтааж ингээд ураад ингээд оролцуулсан, нэвтрүүлэгтээ урьсан түрүү ахтаа маш их баярлалаа. Hot sauce байна. Bone Collector гэдэг тий. Тэнгүүд одоо хамгийн амжилттай явж байгаа профессор байна. Одоо нөгөө нэг баг зүгэл Spider-Man баг зүгэл хураа явж байгаа. Залуучуудын хувцас маш их гоё байна. Тэ? Юм гоё зүйлүүд бол бас байна байна. Яг жингээ асч байхад бол ерөнхийдөө брокколи, дахианы мах, чансан өндөг. Тэгээ ерөөсө гурил будаа бол бараг огт хэрэглээгүй. Тэгэд бас нөгөө бид гурыг үзэж байгаа хүмүүс дууга тоглооч байл гэж бодчихлоо байгаа те. Тэгээд яагаад биднес те яагаад биднес дууга тоглоно гэж те бас чинь залуучууд үзэл бодлоо хэлмээр байна. Яг одоо чинь өмнө би болохоор нөгөө амралтаа ерөөсөө тааруулж чадахгүй. За, захиалга орж ирж байна. Аа. Ингээл могоо зөрүүл зантай шүү дээ. Тэгээд тухайн орсон жилдээ бас бүх оддын тоглолтод бас сонгогдож ирсэн. Ой. Алаа ийцэн шүү дээ. Бэбигийн чинь айдл нь Жавка ах шүү дээ. Ер нь бол 11 шүү дээ. Жавка а тоглолцсон, амар их ядарч байгаа тий. Тэнгүүд аль болох ингээл унтаж амраал, хоолоо ичвэл унтаж амрахыг л бодож байгаа шүү дээ. Тэд нар бол эсэргээр байхгүй. Аль өглөө үүрээр тий 6 цагийн үед мүд ингээд босцсон. Манай дээдл үеж манай доотлогонд үздэг ус. Миний үетэй өшөө үзээд шалгахгүй шүү дээ. Бид нар шалгахгүй үзчихээ. Доотлог азаа мазад үзсэн давхиж явсан шүү дээ. Ерөнхий ивээн тэтгэгч Green Gate International.